Таны кино орон зураг зурна гэдэг бол киноны зураачнаас маш хавэсэг шаарддаг. За орон зургийг тухайн бүтээлүүдтэй уялдуулж дүрэн тодорхойлж зураг бүрийг одоо хөдөлгөөнд оруулна. Хөдөлгөөнд орсон бүх зургууд Canon-ны үйл явцтай нийлж авах хэрэгтэй. Тэгвэл бол хөгжмийн найруулга, орон зургийн найруулга, ерөнхий зураачийн үр гүйцэтгэл, зохиолын утга санаа бүх зүйлтэй нь уялдаж холбогдуулдаг. Монгол Улсын Арми Маршал Дүүрэн Эрдэнэтийн орон зураг бол Оросын холбооны улсад маш ихвээ. Ленинград, Эрмитаж, Третьяковский галерея. Мөн одоо бусад хотуудад бол нэлээд хэдвээ. Ер нь Ленинград, Эрмитажиг Дүүрэн Эрдэнэт өөрөө тогтоосон. Бүх орон зургууд нь бүгд Дүүрэн Эрдэнэт нотын өөрийнх нь уран бүтээл байгаа.